За өнөөдөр 2011 оны 2 сарын 19-ны өглөө болж байна. Чиний 15-ны сар хээр хонсон. Би одоо сайхан өндөрлөл дээр ирчээд байж байна. Загчад аль эдийн талаад байгаа гэсэн. Түрүүн ноо гэж жаад гарчсан. За энэ нэргийн гэрэл замхаг байна. Асач. Залгуу хашаар. Нар утхгүй тэндээс манд гэдэг үүлэ цана бол гараад ирсэн юм шиг. Хамгийн гол нь өдөр бол сар. За энэ хоёр хоогийн бас зург сарны зургийг байна. За өнөөдөр 2011 оны 2 сарын 19-ны өглөө болж байна. Чиний 15-ны сар хээр хонсон. Би одоо сайхан өндөрлөл дээр ирчээд байж байна. Загчад аль эдийн талаад байгаа гэсэн. Түрүүн ноо гэж жаад гарчсан. За энэ нэргийн гэрэл замхаг байна. Асач. Залгуу хашаар. Нар утхгүй тэндээс манд гэдэг үүлэ цана бол гараад ирсэн юм шиг. Хамгийн гол нь өдөр бол сар. За энэ хоёр хоогийн бас зург сарны зургийг байна. Өдөөгийн жижиг таруу хот байдгийн талаар үүссэн крэйн ээ.